Нарантуу худалдааны төвийн гадаах энэ зохицолд нийт 2000 орчим машиныг зогсоох багтаамжтай юм байна. Гэтэл үүний 50% нь түрээслэгчд өөрсдөө машина тавьчихдаг байсан юм байна. Иргэдээс ч гэсэн гомдол санал их ирдэг байсан гэдгийг хэлж байна. Тийм учраас за түрээслэгчдийн 1000 орчим машиныг багсгаж хамгийн дээд талдаа 500 орчим машиныг л тусгай хэсэгт зогсоодох болёо гэсэн шийдэл хурж байгаа юм байна. Ингэснээр одоо нэгдүгээр тал бол энэ нарны зам төв замын автомашины төгжрэл буурна. А урд нь манайх зогсоол дээр одоо бүхэл өдөржин өөр захын ч юм уу тийм ээ өөр газрын хүмүүс машина тавиад өдөржин зогсоод оройо гарахтаа 200 төгрөгийн хураамж төлөөд гардаг гэсэн. Тэр өнөөдөрөөс болоод манайх одоо нөгөө цагийн системд үнэн тарифын систем шилжээд нэгээс 4 цаг зогсох юм бол цаг тус бүр нь 500 төгрөг байхаар ийм систем шилжүүлээд явж байгаа. Ингэснээрээ бас нөгөө гадна талаас тавьж байгаа автомашиныг одоо тийм ээ цөөлөх, үйлчлүүлэгч иргэдийн машиныг илүү ахиу тавиулах болж байгаа даа. Яг ийм жишгээр худалдааны төвүүд болон бусад байгууллагууд зохицуулалтын асуудлаа шийдчихвэл Улаанбаатар хотын замын төвчрөл 40-50 хувиар буурна гэсэн тооцоолыг гаргасан байна. Замын энгүүр ингээд зорчих гэсэн нэгдүгээр нь тэр хэслээ тэр буй удаа хугацаагаар ингээд тавьсан байдаг. Ингээд нөгөө 3 игнээ урсах замыг 2 игнээ болгочих яадаг. 2 игнээ урсах замыг 1 игнээ болгочих яадаг. Нийс толцод байгаа томоохон зах худалдааны төвүүд дээр маш их ачаал үүсдэг. Ингээд тийш явж байгаа хөдөлгөөний эрчим материал удаарсны улмаас дараа дараагийн уулзуурууд нь гацсах төвжил саатал орох ийм нөхцөл байдал үүсдэг. Улаанбаатар хотод 400 гаруй мянган тээврийн хэрэгсэл өдөр бүр хөдөлгөөнд оролцож байна. Нийслэлийн авто замын хөдөлгөөний газраас 2019 онд гаргасан судалгаагаар нийслэлд замын хөдөлгөөнд өдөрт 5 цаг оролцдог иргэдийн 79.2% нь өдөрт зорж гарсан ажлынхаа 37% буюу 3/1-ийг л бүтээдэг гэсэн түн гарчээ. Тиймээс төвжрлийг бууруулах ажлыг зогсоолоос эхлэх хэрэгтэй гэдэг дээр хаа хаанаа санал нэгдэж байна.